Турбо кино суугт эргээд тавтаа морил. Өнөөдрийн онцлог кино бол 2025 онд нээлттэй хийсэн Солонгосын фантази төрлийн адал явдал киног та бүхэндээ хүрэхээр бэлтлээ. Энэхүү кинонд бидний сайн мэдих Имихо, Blackpink-ийн Jisoo, Ahisup гэх мэт маш олон алдартай хамгийн гол нь царайлаг хүмүүсээр гол дүрээ бүрдүүлсэн байна. Ингээд кинонд орцгоё. Киноны сүүлийн хөл толгой нь мэдэгдэхгүй ажилчин ангийн дунд манай гол дүрийн залуу болох Ким Докча ажил руугаа алхангаа өөрийнхөө 10 жилийн турш шимтэн уншсан зохиолынхон сүүлийн ангийг нь уншаад зохиолчдоо сэтгэлдээ бичиж байгаагаар кино эхэлдэг. Докча маань дунд ангийн сурагч байхаас авахгүй латал энэ зохиол уншиж эхэлсэн юм байна л да. Энэхүү зохиол анх эхлэхдээ метро гүүрэн дээр гинэт зогсож бурхад хүн төрлөختөнг шидэхээр явуулсан хизүү хүнд бэрхшээлүүд эхлэхэд гол дүрийн баатар юу болон түүний хамтрагчид эдгээр бэрхшээлүүдийг даван туулна гэж гардаг юм байна. Энэхүү зохиол нь анхандаа их алдартай байсан ч цаг явах тусам хүмүүсийн шүүмжлэлд өртөж хитрхи туулширсан бодит бус гэх мэтээр уншигчдод гологдож эхэлсэн байна. Харин манай Докча энэ зохиолоо 10 жилийн турш нэг ч ангийг нь алгасгүйгээр ахин дахин уншсан цорын ганц уншигч нь. Учир нь юу вэ гэвэл манай Докча зохиолынхон гол дүрийн баатар болох юуг бэрхшээлийг давах тусам улам илүү хүчрэхэг нэгэн болж байгаад нь атаархдаг байсан байна. Өөрөө харин бодит амьдрал дээр сургууль дээр ер нь жоохон дээрлэхүүлдэг шинжтэй. Байдаг л нэг энгийн сургуулийг төгсөж энгийн ажилд орсон тэрээр орсон газрынхаа түр ажилчин төдийгүй өнөөдөр ажиллаад л гэрээнд дуусаж байгаа юм байна. Ажлаа тараад шимтэн уншсан зохиолынхон зохиолчид сэтгэлдээ бичиж дуусгаж байгаа тэрээр Докча урт хугацааны туршид энэ зохиолыг бичих гэж шаргуу ажиллаа. Гэхдээ яагаад зохиолын төгсгөлд бүгд өхөж зөвхөн гол дүрийн баатар юу амьд үлдсэн юм бэ? Энэ ямар утга учиртай юм бэ? Юу хэлж байсан штеп? Нэг нь амьдрахын тулд нэг нь заавал золиослогддгоо гэж. Энэ зохиолын гол утга нь байсан юм гэж үү? Хэрвээ тийм бол би санал нийлж чадахгүй. Зохиолч таны зохиол үнэхээр авах юм алга гээд хэвнийг биччихэд ажлынхын газрын хөөрхнөө болох санаатай метронд буухасан шигээ явж байхад зохиолчоос нь хариу ирж байдаг шүү. Зохиолч нь зохиолыг маань уншсанд баярлалаа. Зохиол маань та байсан учраас төгсөх боломжтой боллоо. Уншигчийнхаа сэтгэл дээр үндэслээд төгсгөл дээр нь өөрчлөлт оруулъя. Хэрвээ чамд төгсгөл нь таалагдахгүй байгаа бол төгсгөлийг нь өөрийнхөөрөө бичээд үз. Удахгүй орой 7 цагт эхэлнэ. За тэгвэл өөрийнхөө хүсснээр яаж өөрчлөмөр байгаагаа надад харуулад өгөөч гэсэн байхан тэр. Энэ хариулсан чатыг нь юу гэсэн үг юм болоо гэж гайхсан шигэ зогсож байтал гинэт тэдний явж исэн метро гүүрэн дунд гацаж цаг яг 7-г зааж дүрээрээ зохиолынх нь эхлэл өөрийнх нь нүдэн дээр болоод байхан тэр шүү. Яг л тоглоомд яваад орчихсон мэт тоглоомын хөтөж гээд энэ нэг хөөхөн игдүүтэй амтан метроны дунд хөвөд гараад ирэв. Метронд байгаа иргэд ажил хоцорлоо завгүй ахад гэд уурлаж бухимдаад тэр нэг игдүүтэй хөтжих нь яриаг юр сонсох юм биш. Гэтэл байхгүй. Пам гэд духан дунд нь лазер нүдэрээ буудаад унахан тэр. Бас айхтар ууртай. Бүгд сандралдан Франк биш гэдгийг ойлгоно. За тэгэхээр яасан бэ гэхээр алс хол тэртээ олон галактик гариг иргэсийн цаана соёл иргэншил гэж айхтар хөгжсөн бараг бурхад шиг иргэншил байдсан байх. Тэгээд тэднэрээ зугаагаа болгож дэлхийг бараг л тоглоомын талбарынхаа талбайг болгочиж. Тэгээд энэ тайлбарлаж хөтлөөд байгаа амтны нь за бараг л манайхаар бол ютубер, стример ч гэдэг юм да. Манайхыг сайн үзээрэй, дэмжээрэй гэд хаашаа ч юм хараад хилээд байх юм. Аль бие осоор хүн төрлөختөнд өгсөн тэдгээр бурхад мэд зүйлсэн шийтгэл эхэлж бүгд сонголтгүй энэ тоглоомонд орох боллоо. Бүх хүмүүст тайлах ёстой даалгавар буюу левел за шатаахих бүрт өгөгдөх бөгөөд яаж түүнийгээ даван туулснаас шалтгаалаад тэдний хувь заяа нь шийдэгдэнэ. Эхний шатын даалгавар нь өөрийн амьдралын төлөө өөр нэгний амьдралыг устгах 10 минутын дотор. Бас ялах юм бол хожлын коин цуглуулна. Цаг явж эхлэхэд олон хүмүүс яг учраа олохгүй байж итэл гинтл хүмүүс адгуус араатан амтан гэлтэй би рүүгээ алах гэж дайрч гарлаа. Манай Докча яахаа мэдэхгүй балмагдан зогсож явах зур. Харин метроны хажуугийн хэсэгт нь нөгөө зохиолынх нь гол дүрийн баатар юу бас байж ахын тэр. Гинэт ухаан орж юу болоод байгааг ойлгож уншсан зохиол нь амьдрал дээр нь болоод байгаа төдийгүй тэр зохиолыг уншсан, дуусгасан ганцхан хүн нь өөрөө гэдгийг гинэт ухаарна. Хүмүүс нэгний алах гэж би рүүгээ дайрч яхад манай Докча харин дүүрэн шоргоолчтой сав болоод нёгийг нь алж үзэхэд болж байна шүү. Даалгавар амжилттай биелэгдлээ. Докча маань тэнд байгаа хүмүүс тайлбарлаж хүн ал гээгүй харин хин нэгнийг гэсэн байна штэ
гэд бусдыг бие биенээ алах гэж дайрахыг нь болиулах гэж оролдоно. Тэнд байгаа хүмүүс бүгд л тэр шоргоолчноос нь авах гэж бөө хэрүүл маргаан. Гэтэл өмнөх ажлынхан газрын нэг дарагшуу ухаантай юм гарч ирсэн ээ. Нэг л их мэдэмхэрч альваа надад өгч. Над шиг туршлагатай хүн зохицуултын чи юм уу бараг нусан таглаа энтер гэх нь холгүй юм ярина. Тэгээд зохицуулах гэсэн нэг амжилт олсонгүй. Бүгд тэр шоргоолжоо авах гэж хоорондоо алаан талаан ихэллээ. Харин дунд нь нэг 10 жилийн байран гэлтэй нэг хүү тэнд байгаа нэгэн хөгшин эмээг ухаан балартал дэвслээд зодож явах юм. Догчоо хараад зогсоох гэж оролдон шоргоолж өгөх гэж хичээсэн ч харин нөгөө хүү шоргоолж байсан ч надад хэрэггүй. Харин энэ хог шар мэт эмэгнийг алмаар байна гэд улаан галзуу дайрчин гин. Догчоо нөгөө хүүтэй барьцалдаж аваад нэг л болж өгдөггүй газар бат. Гэтэл шалан дээр шоргоолчны савнаас унсан шилэн хорог дүүрэн шоргоолчны өндөг олхон тэр. Тэгээд тэднийг бяцалж үзэхэд койн маш ихээр нэмэгдэж байна. Манай баяцсан догчоо аль хизээ тоглоомын дүрмийг мэддэг тул нөгөө койноро скил энтер худалдаж аваад л додлох хур чадвараа тултал нь өсгөөд нөгөө мө 10 жилийн бацааныг ард дээр нь гартал болгож өгнө. За ингээд бөөн алан талаан болж байхад нөгөө ихний даалгаврын маань цаг дуусаж даалгавраа биелүүлж чадаагүй хүмүүс бүгд толгой дунд нэг том хар нүх үүсэж тоглоомоос автоматар хасагдлаа. Шатаа гэсэн хүмүүрт зориулаад нэг саппорт гэх чадвар авах хэрэг нээддэм байл та. Гэтэл догчоо энэ чадварыг авбал дараа нь үүнийхэн төлөөс төлөх хэрэгтэй болно гэд авсангүй. Дөнгөж тэр шатаа дуусгаж амжуугүй юу? Далаа дотроос авраг том луу мэт амтан гарч ирээд метрог нь ус руу татаж эхэллээ. Бүгд метроноос гарах гэж байх зур догчоо нөгөө зохиолынхон гол дөрүүдийн баатруудын нэг болох цэрэг залуутай танилцсан. Бүгд хамтынхан хүчээр скил энтрээ ашиглаад нэгэн метроноос гарцгаах үед бас нэг киноны маань гол дүрийн энэ жаалтай танилцсан. Нөгөө шоргоолчнуудын эзэн юм байгаа. За яг сайхан гүүрээ гүгээд гарах гэж байтал нөгөө авраг том луу гүүрийг эвдлээд айхтар том анцав үсгчлээ. Гэтэл нөгөө өгсөн хүмүүс нь зомби болж босч ирээд амьд хид рүү дараад унах юм. Арай гэж хідэн амьд үлдсэн хид маань скил энтрээ хэрэглэж арайчууд зүгтгийн даваан дээр манай догчоо гинэс санаж удахгүй энэ зохиолын гол дүр болох юу? Энэ гүүрнээс гараад ойролцоох метроны буудлын дээр дараагийн шат ахиж чадахгүй үхэж байсан байна. Хэрвээ юу өхвөл зохиолын гол дүрийн баатар учраас скиллээрээ амьдрах эрх аваад ливлээ шинээр эхлэх боловч зохиолын гол дүр нь байхгүй болсон ертөнц устдаж үгүй болт юм байна л да. Үүнийг сансан догчоо энэ байгаа ертөнцөө устгуулахгүй тулд гол дүрийн баатрыг авраа зогсохгүй цаашаа хамтдаа тулалдах ёстойг ухаардаг. Догчоо бөөн бодол бочгсон гүүрний ирмэг дээр зогсож байх зур юу түүн дээр ирээд тоглоомын дүрмийгч гарамгаа мэдэж койноос скиллүүд худалдаж авч байгаа гайхан байцааж эхэлнэ. Догчоо түнд өөрийгөө ойлгуулж чадахгүй юу гэж хэлэхээ мэдэхгүй байлаа. Нөгөөдхөн ч сонссоор тэгээд догчоо өөрийгөө ямар би зохиолыг нь уншсан цаашаа юу болохыг нь мэднэ энэ гэсэн нэг галзуу итгэмээргүй юм ярьснаас би ирээдүг уншдаг. Юу болохыг урьдаас мэддээмаа гэж хэлдэг. Эцэст нь юу? Хэрвээ чи үнэхээр л левел яаж давахыг мэддэг урьдаас хардсан бол энийг даваад дараагийн левелийн газар хүрээд ир гэд гүүрнээс түлхээд унагчваа. Нөгөө луу тосоод хүлээж байсан уу гэлтэй хоп гэд өмхөд авлаа. Догчоо луугийн гидсэн дотор. Луун дотор нууц даалгавар байд юм байна. Энэ лууг устгаж аж дараагийн даалгавар руу шилжих боломжтой. Гэтэл анх даалгавар өгчөөсөн түгээ би гарч ирээд стримээ хийгээд эхэллээ. Үгүй ингээд хаашаа шимбэ хараад байгаа хгүй юу? Бодвол нөгөө амир хөгцсөн галактикийн технологиор стримээ хийгээд нөгөө галактиктэй байгаа бурхдууд гээд байгаа хүмүүс нь хараад байгаа болтой. Манд огчооч тоглоомын левел ахих дөрүүдийн чадвар болон занг А-гаас Б хүртэл маш сайн мэддэг тул дотроо ухаан сэлж энэ түгэбийг өөрийн талд вин хамтрахаар хуг панаалтаж хэрвээ чи надтай хамтрвал Star Stream чинь үзэл төдийгүй спонсорч өсөө зогсоохгүй чи түгэбинүүдийн хаан болж чадна гэд тохиролцоо хийгээд алаа. Догчоо хамаг байдаг мэдлэг ур чадвараа ашиглаж түгэбитэй хамтран койнороо айдим худалдаж аваад бүтэн шүнжэнгөө болсны эцэст арай гэж нэг юм койноч 9,000-аар дэмж левлэж даваад нөгөө галактикийн биевдээсээ бүр спонсор аваад амжилттай лууга дотроос нь устган гараад ирлээ. Өдөржингөө луугийн гидснээс гарах гэж хамаг хүчээ шавхсан догчоо ойрхон сүнөж хөнгөө болсон хүнсний дэлгүүр рүү орж идэхэн мооллоод идэж байх зур дотор нь шархтаад бараг л өхлөд болсон эмхтэйг олдог. Гэтэл гинтл гаднаас хэмжээг нь хитэн 100 дахин томсогчсон жоомо гэлтэй өөрөөс нь хавгүй том шавж алах гээд дараад хэлээ. Ёо ямар заваа юм бэ? Нөгөө шархсан эмхтэй гүүрч аваад хорогдох газар хайн хамаг хурд хүчээрээ зүгтдэг. Ойрхон нэг метроны буудлын руу арай гэж нэг юм зүгтаад ороод хаалгыг нь хааж амжина.
Гэтэл дотор нь энэ хэсэг бүлэг ирчүүд догчааг үгээр идэж энэ эмэгтэйг яах гэж авчирсан юм? Үхэг гэд тэнд нь албаар үлдээж яхад чинь гээд хээвнийг атмандаж байх нь тэр. Догчоо тэднийг зохиолоос аль хэдийн мэдэж байсан болохоор койноороо хэрэгтэй скилээ худалдаж аваад тэднийг эхнээс нь болгож өгтөл цаанаас нь нөгөө хэдийг загнасаар та нар чи одоо юу хийж яах нь вэ гэдэл их л сайхан сэтгэлтэй юм уу гэлтэй толгойлогч байрын хүн нь гараад ирдэг. Догчоо тэр хүнийг хэн байсныг сайн сандаггүй. Тэр метроны хэсэгт хэсэг бүлэг амьд үлдсэн хүмүүс нийлчихсэн хамт байгаа юм байна л да. Тэдэнд анхаарал тавьж хамгаалаад байгаа толгойлогч байрын нөгөө хүн нь өмнө нь улсын хурлын гишүүн байсан байна. Тэр дундаж анх метроноос гараад салцгаасан санаа, зэрэг болон бяцхантайгаа уулздаг. Бяцхнаа шоргоолж шавжнуудад маш их хайртай учраас эхний левлэд аваад чадвар авахдаа нөгөө нэг шавжнуудтайгаа ярьж шааддаг болох чадварыг авчгаж гин. Тэгээд тэднийг хамтдаа ярилцаад байж ахт нь элдв янзын шавж жомнууд дагаад ах нь ийм учиртай юм байна л да. Догчоо тэднээс юуг энэ метроны буудал дээр ирсэн эсэхийг асуухад нөгөө хэд нь өөр тийшээ явж гисэн гэдгийг сонсоод их л гайхдаг. Өөрийнх нь уншсан зохиолоос одоо болоод байгаа зүйлс нь жаахан өөр болоод байгааг их л гайхна. Энэ левлээ давж чадахгүй бол дараагийн левел дээр өөхөх гол дүүрийн баатар юуг хэрхэн аврах билээ гэд эргэлзэж эхэлдэг. Тэр дунд байсан иргэд гинтэл догчоор нэг дугаар дайран бүгдээрээ хамтдаа хүчээ нэгтгэн дараагийн левел рүү орцгоё. Чамд асар их койн цугласан гээ эзтэй. Тэрийгэ бидэнд хувааж өг гэд дайрч эхэлдэг. Догчооч гайхан хин та нарт намайг асар их зоостой гэж хэлсэн юм бэ? Хин юм бэ гэж шалгаж гартал нөгөө нэг улсын хурлын гишүүн дотроос нь хүмүүсийг чимээгүй төрхөрч энэ залуу их зоостой юм байна гэд лобби хийж явсан болж таарч байгаа. Хаа газрын улсын хурлын гишүүд. Бас тэр ч яхав. Тэгээд олон хүний өмнө гарч ирснэ. Уучлаарай. Би таныг маш гарамгай чадварууд ашиглаж байгааг хараад их койнтой байх гэж таамагласан юм аа. Энэ олон хүмүүс байхад тань шиг чадвартай хүмүүс бусад сул дорой хүмүүстэй туслах ёстой биш гэж үү гэдэл. Попротойгаа ч юм уу үнэхээр тэдэнд санаа зовоод байгаа мó гэлтэй толгоогоо бүхэлзүүлээд байх нь тэр. Догчооч гинэт сандарч эвгүй байдалд орно. Энэ улсын хурлын гишүүн асан догчоогоос энэ хүмүүсийг бодоод авраач ээ, зоосоо хуваалцаач ээ гэж гуйж байхад догчоо энэ хүн зохиолд ямар дүр ролтой болохыг гинэт сандаг. Догчоо хин гэдгийг нь сансан учраас зоосоо өхөөс татгалзаж харин зоосны оронд энэ левлийн устгах ёстой. Бүх мангасуудыг устгаж тэдэнд дараагийн левел рүү ороход нь туслахаар амлалдаг. Тэр улсын хурлын гишүүн нь яг үнэндээ хэн байсан бэ гэхээр дээрээс үзэж байгаа галактикийн биет өөрийгөө сайн дураар худалдаж хүн байх эрхээ өгөөд аратан мангас болсон нэгэн байсан байна. Тэр хүний дүрт мангас нь бас хідэн үл бүтээх ирчүүдийг цуглуулад нэг ганг үүсгэчихсэн. Нүүрэн талдаа нэг л их бусдын төлөө гэсэн сайн хүн харин цаанаа бол тэнд байгаа хүмүүсийг нэгийг нь ч дараагийн левелд гаргах хүсэлгүй. Тэнд нь хэсэг бүлгээр нь алж үгснийхэн дараа тэдний койныг авахар отож байгаа нэгэн юм. Тэр ганг дунд догчоог асар их койнтой гэж хушуу хүргэсэн нэг нь нөгөө анх тоглоомыг эхлэхээс өмнө санааг метронд эргүүлээд цэдэгнэд байсан тарагшуу өмнө байсан юм байлээ. Энэ левелийн челленжийг давхаар догчоо бага бүрдүүлж санаа, зэрэг, бяцхнаа дээр нэмээд сүүлд дэлгүүрээс аварсан эмэгтэй хиваныг нэгтгээд метроны зам дагуу мангасуудтай нүур тулахаар боллоо. Тэд нэг баг болж Б зэрэглэлийн мангасуудыг төвгүйхэн устгаад А зэрэглэлийн энэ нэг харин эрвэс мэд төрөхтөө нэгний өмнө тулаад ирэв. Нөгөө мангас нь санааг барьчихсан харин бусд нь нийлж мангасаа алах гэж хичээнэ. Энэ мангас юу ч юм бэ? Амнаасаа нэг амар урд юм гаргаж ирээд дайрч гарна. Хэрвээ энэ зүйлд нь хүрхэл юм бол хамгийн аимшигтай дурсамж дундаа оюун санаандаа гацаж дайдах чадалгүй болдсон байна. Нөгөө хөвөх гар хиванд хүрэхэд тэр дэлгүүртээ найзуудаа алуулсан дурсамжиндаа ордог. Догчоо түүнийг аврахад сэргийг тэр хөвөх гарнууд нийлээд дараа дунгаахад айрамд хамгийн сайн заалдаж байсан дурсамжиндаа орж гацчихдаг. Тэд мангасуудтай тэмцсээр койн баг багаар цуглуулсаар хамгийн том толгойлогчийг нь айтем худалдаж аван арай гэж нэг юм устгаж чаддаг. Хамтдаа тулалдсан тэдэнд хүн тос бүрд тулалдахад хэрэг болох зэвсгүүд өгөгдөхөд харин догчоод нэг хугархаа сэлмэл оногддог. Бусд нь гайхаж байхад догчоо энэ хугархаа сэлмэн бүтэн болсноор ирээдүйд маш чухал зэвсэг болох эвдэрсэн итгэл гэгдэх сэлэн болохыг сайтар мэдэж байгаа. Догчогийн багийнхан догчоог левелийн бүхэл дайсан хүмүүс, зэвсэг, айтем гээд бүгдийг сайтар мэдэж ашиглаж давж байгаа гайхан асууж эхэлдэг. Гэтэл догчоо өөрийгөө ирээдүйд болох зүйлсийг баг зэрэг урьдаас мэдэж хардаг нэгэнгээд хэрвээ бид нар энэ левелүүдийг даваад хамгийн сүүлийн 99 дахь левелийн шалгуурыг биелүүлж чадвал энэ дэлхийн урдын төрх рүүгээ буцах боломжтойг тэдэнд хэлдэг. Дөнгөж ганц 2 левел давхад аимшигтай байсан тэдний хувьд гайхан энэ нь боломжгүй гэдэгч
Догчоо тэдэнд давах боломжтой. Бүр давсан хүн нэг л байдаг. Тэр нь юу болохыг хэлдэг. Тэд чи цаашаа явах гэтэл догчоо хэвэн хоёр буцаж явна. Тэд гайхсаар Ливлийн шалгуураа биелүүлээгүй мө гэхэд нэг мангас үлдсэн байж гин. Тэр нь нөгөө улсын хурлын гишүүний төрхтэй мангас. Догчоо хиваныг дэлгүүрт авраагүй бол тэр дэлгүүр дотроо үхэх байсан бөгөөд түүний талаар дахиж зохиол дээр гардаггүй байж. Харин энэ удаа догчоо түүнийг аварсан учраас хиван өөрийнхөө ямар гарамгай тулалдаг гэдгийг харуулж нөгөө гангийн эсрэг гарамгай давталдаг. Тэр үед мангас болох улсын хурлын гишүүн өөрийн үнэн төрхийг бусдын өмнө харуулж хиван руу дайрахад тэнд байсан хүмүүс бүгд нөгөө мангасыг өмөрч тэдний эсрэг үг хайж эхэлдэг. Тэд ч гэсэн гайхаад Ливэл давхад бүх мангасыг устгах ёстойг тэдэнд хэлэхэд яг үнэндээ тэнд байсан хүмүүс нь ч мөн ялгаагүй Ливэл давах хүсэлгүй. Ливэл давах тусам хэцүү болдгийг мэддэг учраас үгсэн хин нэгний койныг нь цуглуулах замаар тэндээ аргацах амиа хичээсэн атгах бодолтой хүмүүс байсан байна. Тэр үед Догчоо Голдүрэн Баатрын хэлж байсан дэлхий яагаад ийм болчихвоо? Хүмүүс яагаад эдгээр шийдэглүүдийг авах болсон юм бэ гэж хэлж байсныг нь сандаг. Шалгуур дуусахад дөнгөж 3 минут үлдэж мөргөлдөөнийг ашиглаж нөгөө мангас зүхтан Догчогийн баг түүний хойноос хөөдөгч мангас дараагийн Ливлийн хязгаарыг өнгөрч гараа зогсчдөг. Тэд Ливлийн шалгуурыг гүйцэд биелүүлж чадаагүй болохоор тэр хязгаарыг давж чадахгүй димэл мангасыг харж зогссоор. Ливэл дуусахад 1 минут цаг явсаар 17 секунд бүгд мухардан мангас тэднийг ёжлон эргээд харахад пан толгой дундуур нь нэг сум мангас газарт унлаа. Гэтэл тэр аварсан хүн нь хэн байсан гэж Жисү. Биш. Энэ кинонд бол 10 жилийн сурагч мэрэгжлийн буудагч нэгэн бөгөөд анх энэ бүхэн эхлэхэд сургууль дотор ангийнхантайгаа хамт байсан байна. Бүгд сандралдан яагаа мэдэхгүй айжсэн чинь манай Жисү хамгийн сайн найзаа цааш нь харуулад амьд үлдсэн айхтар хэрцгий нэгэн гин. Тэд ч явсараа дараагийн үедээ ирэхэд баахан л орилолдоон сандралсан хүмүүс. Тэнд ч мөн ялгаагүй хэсэг бүлэг бусдыгаа дээрлэгдэг нөгөө хэд нь бусадтайгаа алалцдаг хүмүүс байхан тэр. Энэ үеийн давх ёстой нэг чухал зүйл нь шүн дунд болох бүрт шалан дээрх тодорхой ногоон гэрэлтэй нүд бүрт багтаж чадсан хүмүүс нь амьдарч бусд нь үхдэг. Гэхдээ шүн дунд болох тутамд гэрлүүд нь багассаар хүний тоон илүүддэг учраас тэнд байгаа хүмүүс нэгнийгээ алах гэж байнга тэмцэлддэг. Догчооч багтаа энэ үеийн дүрмийг тайлбарлаж өгөөд бүгд тал тийшээ илүү ногоонууд хайхаар тардаг. Догчооч энэ үед сул зай байхгүйг мэдэж байсан учраас дотроо хэрвээ бид энэ үед амьд үлдэхийг хүсвэл хин нэгэн бусдыг золиослохоос аргагүй гэж бодлогошроод Догчоо энэ үеийн хаана нь гэрэл тодорхойг мэдэж байсан учраас дуусах цаг дөхөх үед амиа хичээн өөрөө амьд үлдэхээр гэрэл алсах хэсэгт ирж зогсдог. Энэ Ливлийг хариуцдаг түгээ би жаахан хэрцгий талтай байна л да. Хүмүүсийн тэмцэлдэж байгааг харснаа. Хангалттай алдахгүй байна гэд ногоон гэрлийн тоогоо улан багсгаад орхихон тэр. Хүмүүс жинхнээсээ энэ ч одоо адгүй суу араад нь уу гэлтэл болж эхэллээ. Санаа болон бусд нь яах ёстойг Догчоогоос асуухад тэр ногоон гэрэл алсан нүдэн дотор орж зогсоод "Заста энэ удаад яах ч аргагүй" гэд нөгөө хэдийг өөр хүмүүсийг алахыг ятгадаг. Гэтэл тэд нар өөрийн амийг аврахын тулд бусдыг алахаас татгалзаж өөр зам хайгаар явдаг. Догчооч эцэст нь юу ч болвол болог гэд багийнхантайгаа нэгдэж шинэ арга зам олохоор гарч ирсэн мангасуудтай дайдаж эхэллээ. Догчоо Голдүрэн Баатар юутай адилхан болж амиа хичээсэн нэгэн болохоос татгалзаж мангасуудтай тулалдаж байгаад тэд шинэ хоосон гэрэл байгаа газар оллоо. Гэтэл тэнд нь юу аль хизээ ирчихсэн бусад хүмүүсийг хоорондоо алцахыг нь хараад хээвнийг зогсож байх юм. Хажууд нь нэг л хоосон зай. Харин Догчоо болон бяцхнаа хоёр хоосон зай олоогүй байв. Юу ч Догчоог ятхан наад жоохон жаалаа золиослоод өөрөө энд ирээд амьд үлдээч гэд хяссан байдалтай үг шиднэ. Догчоо харин амиа хичээсэн нэгэн байхаас татгалзаж бяцхнааг тэр хоосон зай зогсоогоод өөрөө харин өмнөх Ливлээс авсан аятын бологч чулуу хамгийн аимшигтай дурсамж руу нь аваачдаг хөвөгч гарнуудыг санаж хэрвээ энэ чулуунд хурж хөвөгч гарнуудаар өөрийгөө бүрхүүлвэл энэ Ливлд өөхөхгүй байж магадгүй юм байна гэж санаа гаргадаг. Дүр солигдож Догчоо хамгийн аимшигтай дурсамж болох дунд сургуулийн үе рүүгээ очлоо. Тэр үед Догчоо болон ангийнх нь нэг найзыг сургуулийнх нь хулиган буулийн хүүхдүүд урдаа зогсоогоод "Та хоёр бидний өмнө зодолтоо дийлснийг нь зүгээр явуулъя. Харин үлдсэн нэг нь биднэрт байнга дээрлэхүүлэх болно" гэж хэлдэг. Догчоо найзыгаа тэндээс аваад явах гэсэн боловч найз найсандаа өвдөөс нь зохиод авч. Догчоо тухайн үедээ өөрийгөө аврахын тулд найзыгаа зодоод тэнд байсан сургуулийн буулийн хулиган хүүхдүүдээс мултарч байсан байна. Харин маргааш нь түүнийг хичээл дээрээ ирэхэд ангийн багш нь ангийнханд нь тэр найз нь үхсэн болохыг хэлдэг. Үүнийг сонсон Догчоо гүн хямралд орж
Тэр үеэс хойш энэ зохиолыг нэг чанга алгасгүйгээр шимтэн 10 жилийн турш тууштай уншсаар иржээ. Учир нь юу вэ гэвэл зохиолын гол дүрийн бадар болох юу өөрөө амьд үлдэхийн тулд өөр нэгнийг золиослохоос өөр аргагүй болдог байсан нь догчоотой адилхан санагддаг байв. Зохиолыг унших бүртээ догчоо тухайн үед өөрийнхөө хийсэн үйлдэлийг зөвтгөж яах чаргагүй байсан хэмээн өөрийгөө тайтгаруулдаг. Гэтэл 10 жилийн турш уншсан зохиолын төгсгөлд ганцхан юу л амьд үлдлээ. Үүнийг уншсан догчоогийн урам нь хугарч зохиолын төгсгөлд санал нийлэхгүй байсан учраас зохиолч руу сэтгэгдэл бичсэн нь тэр байж. Яагаад гэвэл догчоо амиа хичээгээд өөрийгөө аврахын тулд өөр нэгнийг золиослоод төгсгөлд нь юутай адилхан нэгэн болох вэ гэж айсан байна. Ийм ч учраас догчоо энэ зохиолыг гол дүрийн баатар нь өөрийгөө золиослоод ч хамаагүй хамт байгаа багийнхнаа авраасаа гэж хүсжээ. Ингэж догчоог дурсамж дотроо тарчилж байхад юу койноороо боломж ашиглан догчоогийн бодол дотор орж ирлээ. Тэгээд түнд юу би ч өмнө нь чамтай адилхан боддог үе байсан. Гэхдээ хэдэн 100 удаа байлцсны дараа эцэстээ ганцаараа туйлдах нь илүү амар байдаг гэдгийг ухаарсан гэж хэллээ. Яг энэ мөчөд догчоо аимшигт дурсамжаасаас ирж эргэн тойрноо харахад багийнхнаа хажуу хавьд нь ятарч ихсэн шаргацсан хүмүүс яасныг нь асуухад тэднэр догчоог аврахын тулд байдаг чадвар скиллүүд ашиглаж нэгдээд нийгэм түүнийг мангасуудаас бүх хөл шөнийн турш хамгаалсан байна. Үүнийг харсан догчоо дотроо хэрвээ бид нар хамаг хүч чадвараа нийлүүлэх юм бол энэ удаагийн даалгаврыг хамт давж магадгүй юм байна гэж бодлогошордог. Догчоо багийнхандаа удахгүй юуг нэг актер галан мангастай тулалдаж өөхөх болно гэдгийг сануулдаг. Хэрвээ өөхөх юм бол юу чадвараа ашиглан ливлээ эхнээс нь эхлэгч тэнд байгаа ертөнц гол дүрийн баатаргүй учраас сүнэж байхгүй болохыг мөн хин нэг нь юуг аврахын тулд өөрийгөө золиослосноор энэ ертөнц нь устдахгүй байх боломжтойг хэлдэг. Хивэн өөрийгөө золиослохыг хүсдэгч догчоо аль хэдийн багаараа нэлж юуг авраад өөрийгөө түүний оронд золиослохоор шийдсэн байна. Ингэж явах зуур энэ ливлийг хариуцдаг түгээ би гарч ирж тэр ливлийн хүмүүст айхтар уралдаг. Энэ ливлийн хүмүүс бүгд ганцаараа тулалдаж амиа бодон хоорондоо алалцах ёстой байсан ч өнгөрсөн шөнө зарим нэг хүмүүс нэг баг болоод бусдыгаа аврахаар тэмцсэн байна гэд гинэд тоглоомын дүрмийг өөрчилж олон ногоон гэрлүүдийн оронд ганцхан ногоон гэрэлтэнүүдийг үлдээгээд тэнд байгаа хүмүүсийн нэг нь л амьд үлдэн гэх дүрмийг тайлбарладаг. Догчоогийн хандлага арай өөр болж тэнд байсан Жисүгээс хамтрахыг ятгадаг. Жисү ангийнхан хамгийн сайнаа алж ам гарсан штэ. Юу гэж догчоотой хамтрахыг зөвшөөрөх үү? Өөрөө л амьд үлдэхийг бодно. Гэтэл догчоо юу бодсон бүү мэд. Өөрийн хамтрагч түгэ бэгээ дуудаад бүх койн ашиглахаар нэг төлөвлөгөө боловсруулна. Нэг ямиг сануулхад левел бүрт койноор эсвэл өгөгдсөн даалгаврыг биелүүлж ам гардаг гэдгийг та дахин санаарай. Алсаас Жисү мэрэгэн буугаар буутахаар байгаа онлоо зогсож байтал догчоо нөгөө ганц ногоонуудыг хамгаалаад дээр нь зогсож байгаа ахтай 100,000 койноор тохиролцоод өөрөө тэр ногоонуудын дээр зогсоодох нь тэр. Гэнч та юу вэ? Нэг л их хамтдаа нэг баг гэд гэгэрсэн хүн шиг байсан чин ганц ногоонуудын дээр өөрөө зогсчлоо штэ гэд тэнд байсан хүмүүс нь гайхаад эндээс үдэж байсан би хүртэл гайхаад зогсож байтал догчоо тэр шалан дээрх ногоонуудыг хагалахаар хамаг хүчээрээ зохиж гарна. Йоо тийм бэлгүү дээ. Ганцаараа амьд үлдэх гээд бусдыгаа мөрчүүл гэж бодлоо штэ. Үүнийг алсаас онлоод зогсож байсан Жисү арга мухардаж мэрэгэн буудах үгүүдээ эргэлдэн зогсно. Догчоо хэдий хүч гарган зогсон ч нөгөө гэрэл нь хагардгүй. Жисү гогцоогоо дарж пан ганц байсан тэр гэрлийг будаад хагалчихлаа. Одоо бүр нэг ч гэрэлгүй даалгавар дуусахад 1 минут үлдлээ. Тэнд байсан хүмүүс бүгд үхэх нь гэж өөмөө сандрал болж эхлэв. Гэтэл догчоо үүнийг тайлбарлаж хэрвээ энэ гэрлийг хагалаагүй бол та нарын хинэн ч амьд үлдэхгүй байсан. Гэхдээ хэрвээ хинэн ч энэ левелийг биелүүлээгүй бол хэнийг ч алахгүй гэж тэнд байгаа хүмүүст тайлбарлав. Нөгөө койно өгсөн ахад тэнд байгаа хүмүүсийг удахгүй ирэх мангасуудаас хамгаалаарай гэж даатгаад өөрийнхөө багтайгаа юг хамгаалахаар яарлаа. Үлдсэн агч гарч ирж байгаа жижиг гарын мангасуудтай ака буугаар байлдаад үлдлээ. Энийх өвмөө самун донд аимшигт галан мангас дүрээрээ тэдний өмнө гараад ирхэн тэр. Догчоо юуд энэ үе дээр үххийг нь сануулж оронд нь өөрөө тулалдахыг хүслээ. Гэвч юу догчоог тэр мангасыг ялж чадна гэж бодсонгүй өөрөө скил чадваруудаа ашиглан тулалдаж эхэллээ. Гэтэл догчоогийн төсөөлжж байгаагүй зүйл болж галактик дээрх тэр алсаас үзэж байгаа бис нь санал нэгдэж энэ хүмүүс донд маш өвөрмөц чадвартай нэгэн байгаа учраас одоогийн левелийг улам илүү хүнд болгохоор шийдлээ гэж зарлаад тоглоомын дүрмийг өөрчилчин тэр. Тухайн орчин хормын дотор солигдож тоглоомын талбар нь галактик сансар дунд гараад ирлээ. Мөн юугийн тулалдаж байсан мангас нь бүр аймаар хүчтэй чадaltaй нисдэг мангас болоод өөрчлөгдөв.
Докча шок. Эн чин зохиолд гардаггүй хэсэг байна штэ. Юу ч яах вэ, тэр мангастай өөрт байгаа янз бүрийн сэлмээсээ сонгоод үсэрч очиод мангасаа сэлмээрээ завчхад сэлмэн байхгүй үүрээ дунаад өглөө. Дахиад нэг сэлэм гаргаж ирээд цуцахгүй тулалцаар. Юу ч ганцаараа арай л барахгүй байгаад байна да. Докчооч багийнхантайгаа үүнийг ажиглаж мангастай тулалдаж эхэлдэг. Нөгөө мангас докчааг босоохоо сүхэл өгөхгүй галаар төргсаар. Гэтэл хойноос нь нэг том голио нөгөө мангасыг нисэж ирээд л унгаагаад авлаа. Яасан байх нь? Нөгөө манай бяцхнаа маань чадвараа ашиглаад тэр том голиог дуудаад ан маань бас тулалдаж байна шүү дээ. Энэ үед цаана нь ий цэрэг аримд байхдаа алдсан найзаасаа болоод байлдааны трама дотроо бодолдоо шигдээд сууж байлаа. Ий цэрэг бяцхнагийн ямар их зориг гаргаж байгааг хараад яг түүнийг ялагдаж байх үед өөрийн онцгой чадварыг ашиглан мангасын эсрэг тулалдаж эхлэв. Бүгд л хамтдаа яг л нэг хүн үгэлтэй тал талаас өөрсдийн чадвараа ашиглан тулалцгаалаа. Тэд нэр өмнө нь энэ галан мангасыг устгах тактик боловсруулж байж тэр нь юу вэ гэвэл бүгд тулалдан мангасын анхаарлыг сарниулна. Тэр хооронд докча түүний цээж хэсэгт ойртно. Энэ мангасын цээжинд нэг кор гэж зүйл байдаг. Үүнийг цэлмээр сүлбүүл энэ мангасыг устгах боломжтой гэсэн үг. Хэдий тийм ч сүлбсэн хүн нь зайлшгүй өвдөг. Харин мангасын цээжинд байгаа кор сүлбэж эмзэг болсон үед нь хиваа мангасыг устгана. Тэр үед нэг л хүнийг амьлуулах боломжтой чадвар гарч ирдэг. Энэ нь үгсэн хүнийг амьлуулж болно гэсэн үг. Яг л энэ тактикаа ашиглан докча мангасын цээжинд корыг сүлблээ. Санаач аалсны шүлс гаргах чадвараа ашиглан мангасын гарыг хөдөлгөөнгө болгохоор орооно. Мангас ч докчааг аваад сансраар нисэж өгнө. Хичнээн хүчилсэн ч нөгөө кор нь хагардгүй. Үүнийг харсан Жису асаас мангасын цээжийг будаж докчагийн сэлэмтэй хамт корт цурал үсгэж чаддаг. Докчооч хивоонд дохоо өгснөөр яг алхахын даваан дээр мангас докчоо болон хивон хоёуланг нь түлхээд унгаачихав. Тактик амжилт олсонгүй. Мангасын цээжин дээр үүссэн цуралд буцаад сэргэж явах юм. Яхаа мэдэхгүй нөгөө хэд маань зогсож байхад юу бусад мангасуудтай тулалдаж байгаад тэдэнд туслахаар гараад ирлээ. Зохиолын гол дүрийн баатар гэсэндээ амар сүртэй юм аа. Бас л олон сэлэмтэй актер тулалдаж шүү. Нилээн үзэлцсэний эцэст юу мангасын цээжин дэх корыг сэлмээрээ сүлбээд хагалчлаа. Мангасыг сүлбсэн тэрээр түүний галд өхөв. Докчоо маань түүнийг дороос нь ажиглаж агаад эцэст нь юу ч өөрчлөгдсөнгүй гол дүр нь усчлаа штэ гэд зүхрэнэ. Нүдний өмнө нь тэр ертөнцийн сарнин алга болж байхад тэр мөчөд докчогийн сэтгэгдэлд бичиж байсан зохиолчийн нэртэй хаягаас нэг онцгой чадвар өгдөг. Үүнийг харсан докчоо яарвчилж өөрийн хамтрагч түгээбийгаа дуудаад нэгэн айтем худалдаж авна. Энэ нь нөгөө өмнө нь авчирсан хугархаас элмийг нь бүтэн болгодог. Докчоо одоо ч боломж байна гэсээр устдаж байгаа эргэн тойрныгоо умартан мангас руу гүйнэ. Багийнхнаа ч өөрсдөө сарниж байгааг үл анзаараад хамтдаа мангасыг хөдөлгөөнгөө барьж тогтоолоо. Тэр үед докчоо үсэн очоод мангасын цээж дундуур сэлмээрээ сүлбэж устгав. Гэтэл тоглоомын левелд авсныг мэдэгдэж докчоод 10,000 коин нэмэгдээ зогсохгүй нэг хүнийг амьлуулах боломж өгөгдөнө. Түүгээр нь юуг амьлуулснаар тухайн сарниж байсан ертөнц нь устдаж өгөө болохоос сэргийлж чадлаа. Тэнд байгаа хүмүүс бүгд баярлалтан хөөрч амьд үлдсэндээ инээлтцгээн. Манай мөрөөдлийн багч гэсэн би биенийхээ ямар чадварлаг тулалдсныг хоорондоо ярьцгаана. Докча энэ багтаага шин төгсгөлийг хамтдаа бичиж чадах юм байна гэснээр кино төгсөв. Гэтэл тоглоомын дүрм тайлбарлагч дараагийн левел эхэлж шин даалгавартай танилцсан уу? Бүх левелийн хязгаар байхгүй боллоо гэж хэлэхдээ зэрэгцээд цаанаас нэх муухай бахирсан хоолоогоор өмнөх левелд үлдсэн нөгөө сэтгнүр дарагшгүй өмнө аимшигт мангас тэднийг чиглээд ирж байгаа гэснээр шинхнээсээ кино төгснө. Турбо киносуугтай хамт байсан сонсогч танд баярлалаа. Та бидний санал болгож байгаа киног заавал бүрэн ихээр нь үзээрэй. Бидний киносууг танд таалагдвал та саба дараарай, лайка дараарай. Мэдээж комент бичгээ мартаоцай. Дараагийн киноноос хоцрохгүй тулд хонхоо дарахаач гэсэн мартаоцай. Дараагийн киногоор уулзтлаа. Түр баяртай. Турбо киносууг.